Энд дотор байх байх юм а нэрээ. За яг барьж байгаа. Аа миний яг ээлж Гараад ирчих гадаа цас ороод байна. За бүгдээрээ сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь энэхүү өдөр мэндийг хүргэе. За тэгэд энэ миний яг ээлжит влог эхэлж байна. Тэгээ энэ влог маань ямар утга учиртай влог вэ гэхээр Синан бүжгийн студид ажиллаулдаг, дээрээс нь үндэсний брэнд ажиллаулдагаас гадна өөрийнхөө сонирхол чиглэлээр ер нь бол одоо бүтээл тойрвоно гэж боддог. Ер нь ерөөсөө тойрогдог байгаагүй байхгүй юу. Тэгээ энэ нь болохоор юу юм гэхээр би шүлэг чих айгуу дуртай. Тэгээд ер нь бол явандаа ном гаргана гэж боддог байсан байхгүй юу. Тэгээд бичиж эхлэхээсээ эхлээл влог эхлүүлье гэж бодсон ч ерөөсөө яг нөгөө амждаггүй байсан. Номондоо хит автаад юм бичлэг хийх. Тэгээ одоо нөө урд нойр муутай онцчдгүй нүд дам бүлцээгээд гамшиг юм харагдаад байгаа юм. За тэгээд номны маань одоо 90% бол бэлэн болсон байна. Номны скиз, загвар гэд ер нь бол ихэнх нь нэлээд бэлэн болсон. Одоо яг нөө зургнуудаа үрж гин. Тэгээд хувилтанд өгөөд ном маань бэлэн болно. Тэгээ миний номон дээр юуны тухай гарах вэ гэхээр хүн хүний яг одоо яг чин сэтгэлийн хайр гэж яг ямар юм байдаг юм бэ? Хүмүүс хайрын төлөө яагаад ингэж би эд хөрөнгөө, эрх мэдлээ бүх юмаа орхиж чаддаг юм бэ гэдэг талаар гарна. Тэгээд энэ номыг уншсан хосуудадаа ялангуяа их нэмэр болох болов, шинэхэн залуу хосууд, амьдралаа авч яваа гэгээлэг хосуудын хувьд маш их нэмэр болох байхаа гэж миний зүгээс бол бодож байгаа. Учир нь юу юм гэхээр хүмүүс нөгөө нэг нэгэ хайрлаж авах хугацаанд тийм цензуур гаргачд юм байлээ. Өгсөн авсан, өгөөгүй аваагүй, гомдож ин болж ин гэд асар их юм байдаг. Тэгээд тэр болгоныг одоо бас хөндөж битсэн байгаа. Тэгээд ер нь явж явж эрх мэдлгүй, эд хөрөнгөгүй, мянга ядуу эсвэл мянга тулцсан баян байсан ч хайр гэдэг зүйлийг үнээр худалдаж авч болдоггүй юм аа. Хүний сэтгэл ямар эмзэгхэн, ямар хэврэгхэн, ямар амар эгэлгүй байдаг вэ талаар ч гэсэн бас ер нь бол дурдсан байгаа. Тэгээд та бүхэн манаас уншаа таалагдаасаа гэж хүсэж байна. Өнөөдөр Эсүүтэй хоёр Эсүү маань ерөөсөө миний номны одоо бүхэл хэсэг дээр айгүйх тусалж байгаа. Бүх зургнуудын маань ингээд би нөгөө ажиллаа амжихгүй зохиол дээрээ суужсэн учраас Эсүүгээсээ гуйгаад Эсүүг зохиолын маань ингээд зургнуудыг надад хувиргаад өгөөч, ингээд өгөөч, тэгээд өгөөч гэж бид ингээд ажлуудаа хуваарлаж аваад хамтдаа хийсэн. Тэгээд цэвэр миний оюун санаанаас гарсан, цэвэр миний мэдэрсэн, цэвэр миний ойлгосон, ухаарсан зүйлүүд энэ хүн номон дээр бас шингэсэн байгаа. Чин сэтгэл шингэсэн байгаа. Номныхаа зарим хэсэг дээр бүр тачигнал хохирч унаал бичижсэн бол зарим хэсэг дээр нь цөхөртлөө уйлаад бичсэн үе надад асар их байгаа. Тэгээд хайр гэдэг зүйлийг юугаарч орлуулж болохгүй, юугаарч нөхөж барахгүй. Тийм учраас үнэхээр сайхан хайр байдаг юм шүү. Олдвол битгий алдаарай гэдэг үгийн утга учирыг хаан гарсан юм бэ гэдэг талаар бас номдоо буулгасан байгаа. Тэгээд энэ номыг маань бас бүтээлцэхэд багахгүй хувь нэмрээ оруулж байгаа хөрхөндөөдөө баярлалаа. Тэгээд одоо бид хоёр хамтдаа номны гадар зураг, эскиз зулан зураг авалтуудыг ер нь бол хийнэ гэд төлөвлөсөн байгаа учраас одоо бол өнөөдөр Улаанбаатар хотод маш гоё бүрхэг гоёнчтай хаашаа бүрхэг өдөр байна. Тэгээд нөгөө ном чинь бичигдэхээ хүрэхээрээ дорхноо бичигддэг юм байна. Тэгээд бас асар их хугацаа орж орхоо хүрэх юм бол ордог юм байна. Би 3 жилийн хугацаанд ном бичэндэ гэж бодож явсны эцэст одоо яг өөрийнхөө би дансаа анхны бүтээл гэдэг шиг номоо бичиж гин. Тэгээд маш гоё мэдрэмж бол авч гин. Тэгээд ном гэдгийг бүр ингээ хүмүүст янз янзаар хүрэх гэж амар хичээдэг. Гэхдээ энэ номыг бол хүмүүс уншаад бол шууд дараа дараагийнхаа хүнд ингээд чи нэг уншаад үзээ, чи нэг уншаад үзээч гэх ном байгаасай ч гэж хүсэж гин. Тэгч болов ч гэж бодож гин. Баг зэргийн найдлага тавьж гин. Тэгээд одоо бол яг номны бичвэрийн ажил бол дууссан. Одоо яг зураг өрөх ажил маань эд явагдаж байна. Тэгээд номоо бэлэн болохоор та бүхэн тэгээ аль биесээ дахиад номны баяраа хийн. Тэгээд дажгүн болсон баха. За тэгээд Эсүүтэй хоёр уулзах хэрэгтэй байгаа. Тэгээд уулзахаасаа өмнө гарах бэлтгэлээ хийн. Тэрнээс өмнө номныхоо өрөлтүүдийг бол зургийн өрөлтүүдийг бол хийгээд дуусгачих гэж бодож чинь. Тэгээд зохиолын нэг хяналт бол дахин явуулна. Тэгээ хэвлэлт рүү өгнө гэж бодож байна да. За тэгээд цэвэр чин сэтгэл, зүрх сэтгэлээс гарсан ном учраас олон асуудын харилцаанд нэмэр болоосай, олон асуудыг авраасай. Магадгүй нэгэндээ хайртай байж ээж жахан жижигхэн зүйл дээр тунархаад тэрнээсээ болоод өөр тахацж байгаа бол наач айгу буруу сонголт шүү гэж хэлье. Тэгээд эмэгтэй хүн бол аргадуулж ээж цаашаагаа явдаг, эрэгтэй хүн магтуулж ээж цаашаа явдаг. Тийм учраас нэг нэг нэгээ хайрлаад нөгөөдгийгөө магтаад нандагнаад нэгэндээ дандаа юм дутууг нь өгсөн хүч болоод хамтдаа хамгийн их зүг даваад хамгийн жаргалтай мөчөд очиосой гэж хүсэж байна. Тэгээд энэ удаан жил бас энэ олон бартаа саадыг даваад гарсан мундаг хосуудтай бас та нар ямар мундаг юм бэ? Ямар лаг юм бэ гэж хэлмээр байна. Асар их сэтгэлийн төвчээр, асар их биеийн төвчээр гэдэг юм бэлээ. Тэгэхээр хүнийг хайрлахад хэмжүүр хэрэггүй гэдэг юм бэлээ шүү. Ямар нэгэн энэ хүнээс ийм юм гордож ин доо гэж битгий бодоорой. Нөө аав ээж нар ярьдаг штеп. Хоёр талаасаа бид нар хоосон чимнаа маа чирэл, хувцастай чимнаа маа чирэл ирээл тэгэл өстө жинхэнэ тэгээс эхэлсэн юм да гэд. Тэг гэж байгаа юм биш. Гэхдээ тэр бол хамгийн үн цэнтэй, хамгийн нандан мөнхөд оршиж чадах хайрын баталгаа юм шиг санагцсан. Тэгээд энэ номыг уншаа та нарт таалагдаасай. Гарч гадаа цас ороод байна. Сөрөг явж байна. За эсвэт хоёр уулзаа. Би влог эхлүүлсэн юм жисэн байхгүй. Тэгээ гараа миктэйгээр очиж бичиж. Хай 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 хай. Тэгээ энэ ном яагаад үүсэж байгаа талаар хийж байгаа юм. Тэгээ бид хоёр одоо их дэлгүүрийн 6 давхарт ирсэн, номны зэсэгт ирсэн, ном үзэж байна. Номоо ер нь ямар хуу гадартай байх вэ гэдэг талаар ярилцаад явж байна. 365 үдшиг гинүү. Оо, өвлийн номын зуны ном ч шиг юу юм аимшигтай. Наа тийм үү? Би номоо нэг амар том байлгаа гэж бол өөрөө бодохгүй байна. Аа? Оо за за. Так. Ном. 28 утастай ном. Би болохоор ийм хатуулгатай гадар сонирхоод байгаа байхгүй юу? Би зэс хатуулгатай гадар. Ийм гадар сонирхоод байгаа байхгүй юу? Иймэрхүү гадартай л. Оо. Оо тийм үү. Харин энэ бүр зүгээр л зургаар шийдчихдэг юм байна ингээ хүмүүс ч. Нураа бит хоёр анх удаа би дааж хийж байгаа учраас мэдэхгүй. Мэдэхгүй учраас судалгаа хийх бас босхгүй байна. Зарим зүйл үнэхээр мэдэхгүй. Гэтэ хоёлаа зөвхөн хүүхдийн юм дотор яваад ах шиг байх юм. Тийшээ том номнууд байгаа юм шиг. Тий. Хоёлаа хүүхдийн юм дотор явах. Тэр 2 хоног тасарлсан. Бид хоёр 2 хоног л уулзаагүй. Тэгтээ нэгнийгээ бүр хөтлөө сонсон байна. Хөөе на ханаа мөрөгч үү? Юу ээ хэдийг хол байна гэж. Хөөе наа чи ямар хөрхий. Билээс би тэнд би дээр нэг ийм ном байдаг байхгүй. Ийм номоор хэвлүүлээч гэж хэлсэн юм шиг талуулах. Энэ намайг амар өтсөн нэг ийм өчүүх эдих хэрээний ном барьсан. Тэгээд тэрийг юу гэлээ юугаар уншдаг гэлээ ч юм уу? Томруулах гэж. Тэг ингэж тийм юмар уншдаг ном хий. Тэгээд хүмүүстэйгээ уншин ч шиг. Би одоо тэгээд хайшин бас давхар лайшт бөө мөнгөний гарц тэр нэг томруулдаг шилийг авах гэж байна. Оо. Энийг бол ийм гадартай байлаа тийм. Цэвэрхэн үү? Тий. Энэ матлис. Бид хоёр гол нь 6 дараагүй байгаа. Тэгээд нэр нь би л нэг скет харуулна. Аа. Байна. Юм нь бол баг болцсон юм. Би тэр одоо зүгрийг гадраа судалжвал ийм их гээд тэгээ сонгоод сонгож байгаа бол нэг хэвлэлийн газарт очиж. Би болохоор нэг иймэрхүү л хэлж. Жуулзаа тэгээд хэлнэ. Өөр гоё юм байна. Энэ гэхдээ хэдийн хэмжээтэй юм бол? Энэ номынхоо хэмжээнүүдийг та нар биччихээр яа Харин тийм. Тэд шүү гэд. Ном хийж байгаа хүн юмдаас нэмэртэй л юм биш үү? Нэр жижигхэн буяа гэдэг шиг нэр. Буяа гэдэг шиг энэ хүн дээр жижигхэн бичсэн шүү дээ. Тэг юу гэж. Одоо нөгөө жинхэнэ нөгөө томруулах шиг. А бас энэ гоё юм нэгрэ. Харин тийм. Ингэж мингэж. Тэгээ нөгөө нэг эсвэл та нөгөө нэг дээдлийн нөгөө ишлэл хэсгүүд байгаа шүү дээ. Тэднэрийг амар хөө болгочих бас гоё. Аа тийм. Тийм. Оо ажиллах хэрэгтэй юм байна. Зүгээр дангац юм хийж болохгүй. Тийм байна. Наа чи дандаа нэг тийм. Яг тийм хайр дурлалын номнууд Үгүй ихтлгүүрийнхаа та нар хайр дурлалынхаа номыг хаана авчиад тавьчихдаг. байгаль. Энийг багт амар уншуулдаг байсан шин. Сургамждаг. Иргэний боловсролын багш орчихдог. Унш. Нэр ямар амар лайт юм тэдэг ус тий. Гурав дүүлэх хич миччих шиг. Тийм үү? Тийм ээ. Ингээ би барихад ямар үснээр гоё юм. Хитрхи жижиг юм. Миний барьта. Өнгө нь гоё юм. Ер нь би бол ингээл энэ үнийг байнгын өдөөстэй явдаг. Уа. Уа. Наа чинь юм биш үү? Яг л шүү дээ. Гэхдээ энэ гадарх нь ямар муухай зэвүүн шийтсэн юм бэ? Ямар гоё юм бэ тий. Би ийм гадарсан. Өөр ном. Ой. Аа. Гоё гоё гэдэг шин. Хин гэдэг юм шүү. Тий. Тэр гадрууд гоё юм. Ер нь Монголоос бусад юмны гадар дандаа гоё шүү дээ. Тий. Яа, энэ ч зэвүүн зохиол шүү. Уа. Хоёр цуврал юм юм шүү. Зүгээр хэвлэхээ юм ингэж юм. Тууж өгвөл ямар гинэ. юм тий. Энд тэгсэн амар цэвэрхэн байсан шүүдэр цэцэг мэцэг. Оо энэ шүү. Хэвлэлийн үдс 3 x 120-ыг үржигдсэн 172. Аа энэ ном бол болж байгаа байхгүй лайк. Ингэмээр байна. Тийм. Тэгэхгүй бол та нар тэгээд Юу гэдэг юм чи ойлгохгүй. эсвэл бид хоёр дандаа эхнийх нь хууцыг нээж үзэхгүй яваад байгаа юм уу? Оо энийг араа манан бодом шүү. Энэ ямар алцар шийдсэн. Яа, Одоо юу манан юм? бодом байдаг байхгүй юу? За. Тэнгүүд гоёод Харин тий. надаа манан бодом байгаа зөв ийм гадартай л байхгүй. Тэр энгийн ном биш шүү. Оо энд биш. 120 170 хэмжээтэй гинэ. 30 хэвлэлийн хууц нь Хичнээн би. Тамхи алдсан юм шүү. Энэ бол болж шүү дээ. харин тий. Гадар гэхдээ амар гоё нэг тийм тор усан цайшин даавлуурийнхаа хайр дурлалынхаа номыг тавьчмаар байна. Дурсан гэж. Энэ ямар зүүн гадар нэртэй юм бэ? Гэтэ миний номны нэр зүүн шүү дээ. Хэлчүү та нар тий. Ингээд идэх байхгүй битээ бэл. Энэ бас ямар хөөрхөн жижиг юм бэ? Тэгээ та нар надаас мэдээлэл худалдаж авахыг хүсвэл 99 27 89 89. Одоо энэ дээр миний аяжаа гарч ирнэ шүү за. Хөөс сэнагч хийн л дээ гэж. Тэгээ яг хав та нар та нарыг гэж бодоод би хямдхан үгүй за. Ямар муухан хүн бэ чи? Байхгүй тий. Байхгүй тий. Надад наач нэг хэмжээс амар юм. Хинжээш дээр Энэ гадрамж гадар нь тий. гоё. Тэр төрөний тэр бас. Аль Манай Монгол юу вэ? тэр улаан дашин за. Саяны сүүлийн гадар нь ямар Аа тэр манан манан бодно. бодонтой. Энд дотор байхгүй юм. Надад бол Оо биш. 130 172 7.2-оор. Мэргэн зон гинэ. 130 ер нь бол 130 тай л байгаа юм шүү дээ. Ихэнх нь жижиг номнууд ч. 130 170. Тийм. Энд тийм юм. Яг нэг 2 см л зүрэн батлах шүү. Тэгээд бид хоёр номнуудаа юм чиглэсэн сонирхож байгаад тэгээд нэг гоё чиглэлээ суухаараа блог өргөжлүүлнэ. Очрлож байна. Асар удаан хүлээж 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 суусан чинь бас л дахин хоолоо хүлээж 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 идэх юм бэ. Айгуу мохооч дээ. Та нар. Зүүн зүгээр зүүн чек баруун тал. Тэр энэ дээр нэг урлагийн наадам биелүүлж явж байгаа дээр чинь идчихсэн. Тухайн үед яг онгоож хат нь орж ирсэн болохоор ямар ч хөнгөө амар гоё. Яг хоёулах нь бит хоёр бит хоёрт л үйлчлэлт ихгүй юм. Тэгээ чив ч юм уу амар гоё. Тэгээ ичээл гараа ирсэн. Тэгээ юм бараагүй ш бараагүй ичиж юу юм яагаад тариад. Тэр будаг шин талын савлуулж авчихсан. Авч явсан юм Авч яваагүй үлдээсэн юм тийм. Тал будаг нэг мэдэхгүй үлдээсэн гэж бодлоо та нар. Тэгчээ дүрмээр хаан зур будаа авчих юм шиг. Ороогүй юм. Одоо бид хоёр эндээс гараад номны мань гадар талын зургийг авна. Би яаж хурцсан. Энэ дарж би даруулдаг гэсэн мэдэхгүй байна. Тэгээд хоол ирэх гэж. Хоол ирэхээр уулзъя. Хоолоо хүлээж байгаа өлсгөлэн хэсүү. Намайг сая халбах өгсөн чинь харахчгүй утсаа оролцсон өлсгөлэн хэсүү. Тэгээ би өшөөг аваад ийм бичлэг хийж байгаа юм. Би угаасаа өлсгөлэн та нар. Тэгээ худлаа л та. Нэгэ ч идэж болохгүй хаяа галсан баяр шүү. Тэр бардгүй мөө. Тэг барны худлаа хараа сууч. Хар суугаад үр байх. Баригчаар гэж байгаа дүүгээ өрөвдөхгүй энэ тэгээд зураг авахуулаа бичлэг хийлээ ингээд зогсоод байгаа байхгүй юу? За, яв. За, 3 2 Би энэ үнд ийм амар амар бичлэг хийж өгдөг байхгүй юу? Баярсан уу? Би мөн архич үүний архичин дүүний дарж өгвөл энэ хүн энд ингээд үзэл бичүүлээл. Яа нэг архич шиг. Түрүү ингээд миний нэг гарт нь малгай бариулаад нэг гарт кофе бариулснаа тэгээ бичлэг хийгээд Чи яг зогсож байгаа байхгүй. хөдлөхгүй ингэ барьж да. Би яг урдаас нэг халаад байна. Энэ ардын бэкграунд амар гоё байгаа байхгүй. Гү ёо. Чи намайг хаш байгааг чи мэдэж байна. Би мэдэж байна. Чи над руу хурдаж байгааг чи би хаш байна. Би даа. Жохон сүдэрлээд нь бол энэ талаас нь явбал гоё нартай гарах гэдэг. Нартайг нэ царай нь гоё тодорхой гэдэг. Нэг зураг авахлахаар тонцож байна. Энэ бэкграундыг л гоё гэдэг юм та. Та нарт гоё харагдаж байна уу? Ингээ харахад ингээд нараа. Чи ингэ дагаад Хаашаа. одоо ингэ данаа энэ талаас одоо би эндээс ингэж харж байгаа чам руу ингээд ингээд алхан заяа. За, Ингээд ийш энд энэ Аа. чиглэл. Тэнгүү чи эхлээд миний хажуудлаасаа даг. За, ингэж дах юм байна. За, ингэж дах юм байна. За, энэ талаас дах юм байна. Тэгснээ дараа нь миний яг зөвхөн кофе барьсан байгаа. Дараа нь зөвхөн хөлийг ингээд детальчтай 3 үедээ заяа. Харж байна энэ бүхнийг. За, одоо царай шүү. За, явсан. Чи хөндлөнгөөр өдтэй. Босоо бичиж байгаа юм дандаа. Тийм. Рэлээс өөр юм дорхгүй нэ. Хатэ бот. Одоо кофе. Шид хүчил. Хөндлөн шүү. Босоо болго. Хайжгаа чи босоогоор битсэн байна. Хэлнэ. Өөрөө гитрээ. Намайг өрөвдөхгүй байх гэсэн чи ерөөсөө чи бодогдохгүй байх гэсэн. За энэ үг. Тэр араа ингэ шалаад. Одоо би ингээ гутлын одоо яах юм байгаа бэ? Зөвхөн гутлавчин заяа. Одоо энэ хөлийн деталь хийж зогсож байгаа. За одоо харж байна. За зөвхөн миний хөлийг дагаад авчих шүү. Бэлэн үү? За явс. Мэвд. Яа би Одоо би ярьчих. Бүрээс даалч штэ. Яа хажуугаар явж байгаа хүмүүс шоолж байгаа хөө. Фокс хөл явцсан. Харъя та. Фокс мэдв гүр. Бүгчин дали байна гэж хэлээч ээ. Би нөгөө нэг тийм деталь юм болж харддаг. Энэ нэг үнэхээр киноны хүн биш юм аа. За энэ л гайгүй тэгээ аварлаа шүү. Аа за гайгүй нөө энэ аварчжээ чамаг. Ямар хөөх юм би би. Би ч гэсэн өрх шүү дээ. Хөл мэнэ. За саяны тэр зургийг болно гэж үзэх үү? Метко. Меткээс үл үзэх үү? Одоо миний нөгөө нэг архичин балгыг аваад кермалчулаас амар баяр. Тэр ч одоо карман Тэгвэл миний кермар руу Чи ичих. надад зүр өмсөж шүү доош нараа. Чих нь хөөрхөн шүү дээ. Балаа юм шиг өөрөө архич юм шиг согтуу. Согтуу нөдөр нэг шиг өөрөө тавьчаад балаа юм аа шээ. Аа ингээл дараа өмсч нэ тэнийг юм уу ааш ийм хөөрхөн багч. Чихнээ хад үсэх юм уу? Үгүй юу? Ингэсэн ч хөөрхөн юм те. Зогчл лээ. Хай баавгай минь цэлцээ. Би та нарт нөгөө эрэгтэй олгоор ирж. Өнөөдрөөс намайг ингээд цэрэн бол буюу. За манай хаяа орноо гарнаа. Тийм тэгэд идэв шүү. Намайг намайг биш ээ энэ нарих болгоор ярьдгүй юм чи. Яг хоолоо сүйцэн гашгацсан үеэр ярьдаг хөөхгүй. Өнөөдөр ингээд намайг өнөөдрөөс эхлээд Есүхэ Батар гэж дууддаг гэдэг хөөхгүй. Одоо ингээд Энэ старт гэсэн. ингээд л ердөөл юм. Тэр. Тэр тийм нараа. Аа бүтэн дарах юм уу? Халал дараа. Алцсаар нуршаа дараач тээ. Намайг инээлэх бол би дарж шít. Яа нөө уушлаараа яг цоохор ичж байгаа юм шиг инээчлээ яа. Яа. Яг кофе. Тэгээ сая энэ үхэндээс кофе авчаад л дээ яах гэдэг юм. Яа хамаагүй тэр мэт унтах шүү. Окей. Наа өөр тийш юм биш хар хар. хар. Чадахгүй байна. Одоо энэ нэг бууж ирэхийг харцгаая. Явахаар. Одоо буухгүй энд ингээ таг хүмүүс хизээч зогсохгүй байхгүй. Яа, би бүр татлаа. Яа. Хүмүүс намайг авраа. Өөрөө гарсан өөрөө бод. Өөрөө өсөөхөд өлтгөө шүү. Би чадан заа. За арай. Бишгэ багт үйсэн за. Чи тогоо эта. Яа, татлаа. Яа, би бүр амар инээж. Нэг хүмүүс айх хаа бараг яа. Яа, нулимс гарч шүү. Албар нүм муухай санагдаа үгүй тийшгүй. Яа. Дажгүй зураг гарсан гэж би 9-д итгэж байна. Энэ тэгээд номны нүүр зураг болох гэж байхад 9 гоё юм хийгээгүй би нэг үзэх хэр чинь. Нөө би дөрөв. Одоо очоод удаа явуулаад гэсэн чинь баа. Тэгээ ард нь ингэ шилэрч байгаа шиг. Аа, Вертаны нөхөн дээрээс яванга явж байхдаа нисгэж шин. Яа, сатата. Оо. Яа. Яа, татах чинь. Хөө. Маргааш битэр яа. Чи ямар өндөр юм бэ? Зүгээр ихсэн чи мөрөндөө хэлсэн. Манай энэ хүн хаяада навхнаа гэдэггүй. Нэш та. Чи яах юм кунфу юм уу? Яах юм? Баггүй сте. Китод биш юм. Чи кунфу зүг шаа. Битэр кунфу диш та нар мэдхүү. Бит хоёрын тэрэнд китод китод уу? Китод. Кидади. Бүр амар супер юм ярихаараа. Кунфу дээ. Яа. Хөө татах чинь. За тийш. Пэж тэгээ яг тэгээд яг яг тэгээ зогсож байгаарай заяа. За зогс. Зогссон байсан би. За паузыг авъя. Дахиад пауз солиё. Тэр хэрүүний цээжинд ийм амар дуртай харж байна. Өөр та нар яаж хийх юм бэ? Аа одоо мөөм нь уцаа. Мөөм нь уцаа. Намайг зураг дарж ийн гэж бодчих нөхгүй л. Яа, татах юм а нэрэ. За яг барьж байгаарэ. Барь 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 барь. Барь сайн барь. Амар хэцүү байна. Мэ одоо малгайгаа өмс болон тэр өснийхэн дээдл хүлцсэн тэр араа. Чи зүгээр ах чинь яагаад ах юм бэ? Чи яа. Яадаг гин. Зүгээр ах чинь ядаа байж гэж. Яадаг яа. За битүүрийг битүүртээ яг үндэ ингээ хажууд цуг явбал үнэхээр энэ олон төмөх хүнээс ичиж үхнэ та нар. Ичдгийн шүү хүн ичдгийн шүү. Амар ичин. За бит хоёрын өнөөдрийн нэг өдөр нэг иймэрхүү. Ингээд дуслаа. Удахгүй шинэ номынхоо баяраар уулзах байх. Тэ. Энэ энэ удахгүй бит хоёр баяртай. Сайн сууж байгаарэ гэдэг. Тэгээ vlog. Аа магадгүй. Магадгүй юу нэ магадгүй. Тэр хин ч явж магадгүй. Бит хоёр бууз баяж дээр ажиллагаагаас бичнэ. Тэ. Тэгээ энэ vlog өнөөдөр орох нь уу, маргааш орох нь уу, тэрний маргааш орох нь уу, энэ хүний л байдлаас шалтгаалах. Энэ хүн одоо очиж залхууруулна vlog. Би залхуурахгүй би ном бичнэ. За оо а? Би номоо янзлана. Аа тийм. Ер нь гэртээ очиж шууд бичдэг юм мэдэж байгаа байхгүй юу? Тэгээд ингэж хэлж байгаа юм сандаач. 괜찮아. 괜찮습니다. 여러분. 괜찮아. 아. тэгэж 괜찮아. 딘딘딘딘딘 딘딘딘딘딘 괜찮아. 딘딘딘딘딘 딘딘딘 хэрхэн найзгаа олон хүний өмнө бүжиглүүлэх вэ? Энэ ердөө амарх. Хүнгүй за, хүчин за. Хамгийн амар нь би өөрөө бүжиглэх гэсэн. За за өнөөдрийн дугаар тэ хамт байсан та нартаа Баярлалаа. дараагийн дугаар уулзлаа тэгт. Түр баяртай. Түр баяртай. Bye bye. Тэгээ сэнак follow хийгээр энд бас юга хийж байгаа зүрч байгаа follow хийгээр. Bye bye. Хамгийн өмнө нь буруу араа бичигдсэн. Зүгээрээ би зүг оруулсан дугаал ундрагаач.